ったよな。자3달차는만화인가따라가듯이근데답답해자인코비스케비파너하드리구수구집실에구대주에서이디크라스기득보드댄서쥬엔오비인모드바사차니인게모드악기스인모드주거불샤오레벨테리업쥬엔자알쥬비인도다얼마란때인민주대학도불아이머코멘그걸신데르북비스테이치마사득쥬엔요에이요Яа цаа тэгээ дунд орт ёо тоглоомд орцгоо топ доо орцгоо дунд бүр орцсон байна штэ. За шууд эхлэе. Үу энэ штэ бүр амар гой мод баха энэ баг хамгийн гой мод нах. Шууд дуунаас л зүгээр шууд мэдгэж чинь өө юу вэ? Гейм жолт тоохоо гинэ. За надаа гейм жолт тоохоо тэ. За. О бэжа тохролгой юм анаха. За манаха одоо өөр юу яриад яхав зүгээр энэ төгс модыг ямар игээд энэ өө бэжагаар энэ дэр чи юу штэ тэ. Капэд Sans. Тэгээд нөгөөх нь болоо эн чи хүлээ. Нөө. Эн чи хүлээ. Бэнди аа чи бэнди штэ. Өөнийг гурвтаа үсэх юм уу те? Эй. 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 Зя. Өөр юм яриад авах шууд эхэлцгээе. Зя. Оо чи бэстэ. За эхнийхэн капэ дэ. Оо капэ чи. Nintendo Switch байцгаа. Авч байгаа биш үү? Би гэхдээ ерөөсөө кафедэг ерөөсөө толтоог шүү дээ. Гэхдээ амар хэцүү гэдэг юм бидэн. За, хоёр дахь нь саанс юм байна шүү дээ. Эй, ёо, саанс бүр аахгүй хаа, амар дээ. За, тэгээ гурав дахь нөгөө бэнди тэгээд чирнэлэн махс гэдэг нэртэй ёо тоглоом байна. Би энийг ч сан тоглож үзэж байгаа. Гэхдээ саансыг бол тоглож үзэж байгаа. Андертейлэг бол тоглож байгаа. Бүр андертейлтэй баг л ёо, зөв миний хамгийн дуртай тоглоом бол нэг эсэ. За, тэгээд бүр ихээс бичлээ. Нормал Ой юу вэ? Механик кино? Шифтээ давж агаасаа гинэ. О, механик юм биш үү? За би яарэ хэлтэр нэрэ тоглож чадахгүй баха. За хаат юм байна. За тэгээдсэн даа. За тэгээд зүгээр ингийн зүгээр дификалти дээр нь тоглоод үзье. За яаж эхлэх юм? Ямар хөө? Оо, ингээд шууд гараад ирч байгаа юм уу? Өвн бүр яг капэтэй юу юм те? Капитан загварч байгаас ийм их тоглоом байдаг юм шигтэй. Өө. Where would I be? No portal. But looks like I found the screw loose. Йо. Энэ хайгаад явж ирсэн баг та. Оо, ийм яг капитан өөрийнх нь дуулна шигтэй. Би капитаг тоглож байгаа гэж хэлсэн. Ерөнхийдөө бичлэгт нэг ганц хоёр өсөж ирсэн л та хүмүүс өөр юмс тоглодог. Оо. Чи бүр алхам шүү. А? Йо, энэ график нь юу юм бэ? Томон. Маны нүд гинэ. Оо, ичи бүр амар гой мод. Энд баг хамгийн гой мод наха. Йоу. Эй. Капэ. Йоу. Йоу. Ямар гоё юм бэ? Йоу, гадэ. Гадэ. Ингээд л ёо, кафе. Брап, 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 пап, пап, пап. Йоу, яг Астроп хийхлээ. За энэ гарай. Йоо, энэ дэр тагч чадах юм уу? Йоо, сэжигт ямар амар бэ? Йоо. Би зүгээр л авчид. Йоо. Тэр яна та тэн мод хийхгүй гэж иртээс нь хэлээгүй юм бэ? Мэдсэн бол энийг бүр ахлаас тавлах гэсэн штэ. Йоу, йоу, йоу. Йоу. Ра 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 па па. Эй.
Ай яо капет. Ийм л байна. Гшөө. Би папыг хүртэл ясан шүү дээ. Нэг ч алдаагүй явсан. Харсан уу? А пиктэй тоглоом дэр бүр сайжлаа. Оо, кино гарч байна. За. Double down. Оо. Би нөгөө дүүн өстэй те. Нэр нь үлээ эн чам. No more violence. Дахиж ирсэн л таах шүү гэдэг. Хүү яа, найзаа дүү. Нөхөр нь юу байсан бэ сая? Йоо, энэ бүр америк болоод байж байгаа манаха. За, double down хий. За, найзаа юу ярих вэ? Бип. Амар олон юм ярьж ярьж ярьж. Бип. За, юу вэ? Дайр нэг нөө. When Cuphead starts to shoot blue bullets, you need to interrupt him by attacking back. Attacking so... Хүй, дайрч болдог болсон юм уу, тээ? Зүхүй, энэ ягаан нотыг онсны дараа Cuphead чамруу ингээ буудаад эхлэх юм бол дараад яах хэрэг, болиулах хэрэгтэй гинэ. Ягаан нотыг онжиж. Хүй, одоо байрнэж болох юм уу, тээ? Оо, энэ дээр юу, дуршлуур гараад исэн биш, атак гэд. Оо, байж гараа, атак дуршлуур нь хаан дээр эдэн, юун дээр эдэн, байж гараа, хараад. За манайха олцсон шүү. Thief дуршлуур дээр дараа, тэгээд Space дуршлуур дээр юу, тухтай юм байна. Оо, тэр хата, миний дайрах юу гараад ирсэн биш. Оо, ийм дууч гэсэн аим хоо яхам шүү, тэг батар тасуу. Йоо! Адэ! Оо, одоо жоох хэцүү болсон байна, тээ. Йоу! Уу! Эдэ, капэт! Нэгтэ ёо! Бис эдэр яга юг нь шо! Эдэ! Эй! Зо, осо дайхан нүдэхэн бэд, тээ? Эй! Уу! О, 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 ото, ото, ото! Йоу! Санийхан чи ерэд ийм айм нохон дуурад ягаад бахан болоолаа. Ямар азаад би 13 гоо шилж чадсан бэ? 13 гоо шилж чадсан гэсэн бол санийхан олж чадхааргүй биш барай. Айм их цохтоо тэ? Йоо! Хүүе бүр гасуур атын нөө катаад чо. Ота ярай байр гэж хэлгээ биш үстэй. Йоо, энэ бол бүр амар гоё юм бэ. Та нар яг надад бүр үнэн хитэг юм бэ. Ийм гоё гэж юу? Бүр үнэн хитсэн болоод би тоглож чуу. Энэ бол их хэлсэн. Йоо, бүр ганцаараа тэхгүй нөгөө капит чо. Йоо, эхээ. Йоо! Би бүр эрг асан дагалтлаа! Йоо! Яаж юм гоо мод хийдэг юм аа? Тэр капэт нүрэ ягаад нүгөө юм? Йоо! Энэ ямар гоё дуу юм аа? Мэдгүй эндээс тэ хамгийн гоё дуу гэж сонгох аим хэцүү биш үү? Оо надад нэр нэг дарих бодох юм биш. Окей, дарих. Дэр одоо дарьчлах юм уу? Одоо дарьчлаа та. Стэтли я дуугаас дарих юм байгаад л дарих хэрэгтэй шүү дээ. Тэр дараагийн дуудаа авч орох юм болоо. Яах юм бол? Оо би дуугасаа ихсэн шүү дээ. Йоо. Папа ти бүр галзуулж чадчих шүү те. Оос ойлгомжтой. Оос яг уурлах нь ойлгомжтой тий. Хэцэг хэцэгэл байж болохгүй. Йоо. Бүр амар уурлаа. Юу? Triple Town гэдэг үгэд юм уу? Юм үгэд юм уу? Бип. Бойфред угаасаа айлгаж. Бип хэлэлтэй. Угаасаа надтай угаасаа байдал зөвхөн болох гэж оролдог тий. To avoid big projectiles excludes Cuphead's bullets, use the dodge button at the right time to safely evade this attack. За, энэ том дайрлалаар яхах юм бол space дээрээ дараад яг буудгүй ярина яа гэж ш. Тааруулж space-ээ дарна гинэ. Тэгээд арай ингэ дуулж ахад яагаад байгаа юм биш үү? Би тэг юм бол яаж анхаарах юм бэ? Яа тийгэж 3 4 үйлс зэрэг анхаарах юм бэ? Оо, энэ дуулж гэсэн амир. Оо, нокдаут гэдэг нэртэй юм шүү дээ.
Эй! Одоо бүр нокаут хийхээр болсон байна шүү дээ. Оо, оо, ингэж болох юм аа. Уу! За за бодгоор нь олсон шүү. Бүр амар болсон байна тийм кафе. Та бэтэр манайха энэ дээр үстэй амар хахгүй болсон, амар хэцүү болох юм байна. Уу! Оо, бодгоор, бодгоор. Бос, бос, бос. Хуй, яагаад бодгоор босхоо? Хуй, бисо болсон биз дээ, яагаад? Яагаад надад зарлаа? Аалаа хэд юм бэ? Үгүй эсвэл болиулсан биз дээ. Та нар харсан тий. Чи гүйс дууссан гинэ. Чи гүйсэн одоо ингээд дууссан гинэ. Яа, тэгсээ бүр амар уралцсан нөхөө. Оо, өмнөх донод дэр нь хожигсан бол ямар зураг гарч ирэх гэсэн бол кафе чи нэрэ хожиг колод гэж зураг гарч ирдэг тий. Зя, дахиад хэлээ. Ингээд үгүй яа гэдэг таарах дахад үүсгээд зүрүүлээ таарах байгаа. Йоо! Ба саний ногоон дээр дарих хэсгүй юм болов эсвэл угаасаа. Ногоон дээр дарихгүй яг нөгөө цэнхэр энэ сумаар нь бодглох дарих хэстэн бах та. За үзье заяа. За үзье. Одоо ингэ дарих бочоод одоо дарин заяа. Оо тийм биз дээ. Сайн ногоон дээр ерөөсөө дарих юм байна. Заатал тагт байх хаа. Маа, би бүр яг бичи, яг тоон дээр яг тавч. За ингэ тоон дээр юм дээр таарлаа тийм бие болчихсон шүү дээ. Хуу. Хуу. Бутар. Хуу я тоон дээр юм дээр таарчихсан юм уу? Эй. Бафет бүр гацсан зүгчээ дөхөө. Хуу. Бутар. Бутар дээр юм уу? Яй! Эсэ! Мака нада их чич өгөөрэ. Би ахаа хэрэгтэй. Ма, дараа. Оо, гоё би бүгд багцсан штэ. Оо, ёо, яг ухчих штэ. Эсэ! Одоо ч гэсэн дахиад яг уу! Хоёр ч бацаж ирсэн. Йоо. Тэ бацаж ирдэг дайрал хүртэл юм уу? Тэ кафе дээр. Хоо. За бацаа манайха би эсвэл 100 хоо харах хэрэгтэй. Надаа ирчих чадлаа. Хүү. Хүү я дахиад дээдрээ бацаад байгаа юм уу? Хоёр бацаа юу? Би бацаад байна. Хүү я. Макбан. Макбан яг надад ичлээ шүү дээ. Хүүе, макбан дээр өгч байгаа юм уу? Камбет чи дуусахгүй макбан дээр харах хэрэгтэй юм шүү. Тэнгэр хэмээрээ дээ. Адуудаар хүү дараач. Хүүе, юу вэ? Яа! Яа! Яа, чи ямар амар дуу вэ? Яа, дахиад дээр трап юм ба? Одоо их тань. Би бүр яг мэдчихэв. Яа! Ийм л байна. Би бобиг асуу юу вэ? Эксиг нөө. Цаа, чимэн тусах үгүй юу? Хүн галаар бодох юм бэ цэ? Йоо! Яа, бүр яага дэгтлээ их уурсан болоо. Хүү энэ супер хөдөлгөн юм шүү дээ. Хүү. Йоо, дэц. Хүү барай тавсан нөгөө бид шууд нот. Йоо, яг нүүрэн дээр өгцсөн үү ингээд. За, ингээд өгөхгүй гэж яах вэ? Алаач чам шүүс дээ арай. Йоо. Тав чи ийм болон дайлттай байсан. Хүү, нөгөө бодлоо хараад ирсэн. Нөгөө бодлоо ингээд буцаа орчих юм уу? Үй тэг магмад яах вэ? Үржил үргэлжлэл байхгүй юм уу? Үгүй тэгэд маг над Нат бүр асуух аймарлаа асуул. Магмад яасэ? Капэ тэгэд яагаад бодлоо тэгэд газар тэгэд яас? Тэг бог минь хаашаа явчихваа. Яа! Энэ бүр өстө хамгийн төгс мод нөхө.
За, дараагийн үзээ. Йоо, сайнс. Би одоо сайнс гэж чадахгүй болоо. Йоо. Олсон манайхаа цай хат яваа. Юм уугаад ирэх хэрэг гарлаа та. Цай бүр ойлсоор агаад тоото мал бүр өгчлээ. За, тэгээд одоо сайнстай үзсэн. Йоо, би бүр сайнстай үзхийг бүр айж байна. Бүр сайнс чи ямар амар хэлээ. За, тэгээд шууд үзье. Хаа нээж эхлэх юм. Бага. Оо, бүр яг одоо төлөвлөлттэй ажиллаа. Эртээр үйд. Магадгүй нэгтэм ирдэ шаха. Хоёр баатрууд кафед болон найз залуу хоёр тэнэг рэп байдлаа хийжсэн. Тэгээ байдал үргэлжснээс үргэлжсэн үргэлжсээр кафе дурт олсон. Яагаад чи мэдэхгүй. Тэгээ тэр хоёр аимшигтай бороонор тулалдаад бойфрендийг амар гинтээсэн гинэ. Тэгээ бойфренд сонир портлоор алан болоод кафед гайхаад үлдсэн. Гэхдээ нэг долоо хоногийн дараа бойфренд нөгөө портлороо шинэ дэлхийд гарч ирсэн гинэ. Тэгээд 5 минутад дош хонсон гинэ. Лаки шиг алцсан. Яг нөрөөс. За. Энд тэгэр хэн байна? За бачаа би сансаа хад дуурал дараад тай. Нөгөөд нүхц. Аа, тийм ээ. Цагаа аваа. Яа, энэ бүр амар гой мод байна. Та над эртээ хэлэхгүй дээ. Welcome to the under. Үгүй л үгүй. Тэбэ! Яа, и бүр тооны юу хүртэл орсон шүү дээ. Welcome to the underground. How was the fall? If you wanna look around, give us a call. We don't see humans often. We're happy you just dropped in. Тэр тог мэдхүү та нар би бүр тэр тууны бүр ёо тэр би бүр андер тэл үнч фэн л та тэгээд бүр баг бүх зүйлийг мэднэ ёо бүр тэрийг оролцсон байх гэж. Юу гэж би чамайг хэдийн хэсэг олох гэж хүслэгцэн л та гинэ. Юу хүслэгцэн хин төслөгцэн бэ? Тэгээд тэр хэдийн хэсгээ 6 өөр наран дээр аваач тароо. Эсэг рэп байдлсан хата. Ёо. За бэч дөрөвдөө орох уу дөрөвдөө орох уу? Яга ч мэдэхгүй. За бэч агаар бэч. За одоо төв цараа гараан за. Өөрөө бэлдэх хүн ээ. Зя, шууд үзье. Би мэнэ тавайд яваач. За. Дахиад эхлэе. Оо, болцох юм шиг энэ одоо болцдог юм гарч ирчээ. За, оо, энэ одоо арай ясаар байт юм биш үү? Эй. Нуго. Хууя энэ бат чи бүр юу юм бэ? Та бачаара. Шар дээр нь хөдлөөд цэгэр дээр нь хөдлөж болохгүй. Тэгэхэр шарын цаавал дарна, цэнхрийн огт дарж болохгүй юм байна. Йоо, энэ мод чи юу юм бэ? Тэгээ тэрийн тайлбарлагдах нөгөө нэг юу яд юм бэ? Тодор л яаж мэдх юм бэ тэгж ихлэх гэдэг нь шууд. 2000 years later. Тэвэлгүүтэй. Аа. Тас. Тэвэ. Яадаг юм? Оо. Дээ тоо хадэр бутпи гэдэг нэр тооч тээ. Бутпи. Оо. Яа, ийм амархан байсан ямар гоё юм бэ. За сугасаа хамгийн ихэндээ бүх хүчтэй дайрлуулаа гэдэг л тоо. Оо, тоцлог нь юу гэн анзаараагүй биш үү? Тэр нөгөө нэг сансарт хоёрын дуудлага биш. Америк хат гэж тий, амар төлөө. Би тэрийг юу санзаараагүй, би ам мал юм бэ. Яа, мегалобэний болчих чинь. Яна, одоо мегалобэний болоод бүр аим хэцүү болох юм шиг тестэ. Та бэтэр манайха харамха. Оо.
Kaffee. Ja, immer. Ja, immer wollen wir. Ja, Kaffee. Hey, yo, esse. Yo, into pura vergonha tu co. Yo, ийм л байна. Yo, тэр их нь ямар авирч тэр дээр баг хэцтэйс цаг үрчүүтэй. Оо, юу вэ? Кино. Фриско, фриско, фриск. Ма фрисквен, тэнд сайтар явж байгаа юм биш үү? Хүмүүсээ галаа явж байгаа юм биш үү? Юу гэж? Сонирх чинь ч муу байлаа шүү. Маа дэвгэ. Үй. О юу вэ? О юу хаалт вэ? Наад чи амжилт хүсье хөөхтэй. Үржлүүлэх үү? Хоёлаа. За үржлүүлээ л та. Эй. О тэр фриск ягаад очих гээсэн бол юу амар хар улаан хамгаалт маалгарч. Юу гэж? Би номыг хавцаар нь дүгэн чадахгүй л дээ. Гэхдээ би чамтай болон тэр аяган залуутай юу болсныг мэдчих байна. Мэдчихээ. Тэд арчлаа таа. Өөрч надтай бас яг тэх гэж оролдох юм бол юмс сайнаар өнгөрөх дуусахгүй шүү. Хүй. Арай энэ тоглоом дээр тэгэж оруулсан биш үстэй. Үгүй л үү дээ. Чи бүр бүрэн хэмжээний тоглоом болгоцсон биш үү? Чиний сонголт хүүхдээ. Ямар ч одоо хүнд явах. Тийм байна шүү дээ. Чэнэ сайт бас бистэй оролцсон байна шүү дээ. Яа. Оо, энэ чи бүр бүрэн хэмжээний тоглоом биш үү? Мод биш. Энэ тоо ямар гоё туу вэ? Сенсейшнл гэдэг нэртэй туу байна шүү дээ. Яаж таа. Оо. Батар батар батар. Ата дээр та хамт натр. Йоо. Йоо. Оо, батар. Яг бүртээ авсан ажилч аа. Ат хөдөлгч чинь үгүй юу? Йоо, ямар амар хэцүү юм бэ? Та бэнтэр маань хапи бүр цуух ахах болохгүй. Йоо! Би бүр хамуугүй энэ сарыг босоод өгөх үү? Йоо! Эхэ! Йоо! Гуя бүр гадуураад ирчихлээ. Товчоо би ахарах. Йоо, татаад. Йоо, сайн бүр ямар амжилттай болчоо. Ийм л байна. Йоо, сая ямар амирчтэйсэн бэ? Би дайрахгүй шүү дээ. Би дайрахгүй. Би юу гэж Jazz Side-ээр явж байгаа бэ? Jazz Side-ийг байга болвол. Йоо. За, тэгэхээр канаа явж байна. Снэр. Очлоо шүү дээ. Сань яхаад. Сань энэ ямар ч тав. Сань нөгөө дохоод байсан. За, яхаа одоо фрист өчх юм уу? Фриск юм уу? Хийм бэ? Дараа, караа шүү дээ. Одоо карат өчх юм уу? Кара санс очд өчх юм уу? Эсвэл кара зогсох юм уу? Оо. Өдөр. Энд ч их тосон юм байшаа. Йоо, алаа ийцсэн. Юу, сэж орох юм байла. Тэд нар яаж орч вэ? Заа за, тэр ч яах. Тэнэ. Йоо, тэд бүр үсэ. Уу. Тэсээ бойфренд бол 100 битээ хийсэн бахад.
нүдэн дээр яг урт нь юу тохиолт гэсэн зүйл тохиоллоо шүү дээ. Хэрвээ Jesus сайд дээр явсан бол одоо тэгээд өөр өөрчлөлт байд юм уу? Би чамайг юу ч хийгээгүй гэдэгт гайхшиж. Тийм мэн. Яа, энэ мод чи энэ чинь бүр бүрийн хэмжээний тоглоом юм байна. Би пацифист дээр явсан биз дээ. Одоо тэгээд тийм байхгүй шүү дээ. Йоо, Jesus сайд дээр явах бол одоо яах вэ? Төрөний тоглолтынх нь хамгийн ихнийх нь дууных нь ихнийх нь ямар байлаа? Чи өмнөхөөс ямар нэгэн зүйл сурсан бол тоо. Энийг дуусгая. Йоо, тийм байл үү? Хүү! Байна стрэч. Энэ уралдааны одоо юу юм бэ? Сүүлийн завшилт гэх юм уу? Тэ? Хүү! Ямар гоо тав. Эсэ. Хүү! Яа, би бүр фаун бий чамс басгаад байдаг хөө. Яа, баг уулсар би амар дууны мэдрэлтэй бүр дуунд амар хайтай юм болчихсон. Ягаад ч мем хөө дуунд сонсолтой. Бүр ингэ цаадас байгаа гэж би ингэ дэ тийм аа. Йоо! Хөө! Мега та медиа явчихсан! Би мат яна пуу юу вэ? Устэ удаа чи тэмээс тэ! Алэ! Йоо, би мат яна дуу тогтоох юм бэ? Бүр тэнэ мат болчихлоо! Йоо! Би график дизайн юу юм бэ? Оо, миний нот багцсан байх шүү. Ми дэлгэц багхгүй. Нот авчихгүй наа. За бачаар манаха. Йоо. Хоёр авсан байна яг одоо. Хүү, юу болоод наа? Хүү, цаас газар чинь. Адаа. Хоёр хоо чи Ойхон да анцлаараа энийгээ тусчээ! Адай, цаас! Йоо! Одоо бидэй хутаар хуучин! Хуучин! Эй! Юу алдаад байна! Мөр таасын бурхан зураа зэгтээ! Оо, дахиад цагаан болохгүй юм уу? Йоо! Бот надад бид цаалтаа цаас мэд идэгчийг харуулдаг. Би надад хацахгүй юм. Йоо, юу болтна? Эй! Йоо, сасы дуудад бүр хамаг би энэ шарас басталх ах юм аа. Йоо, ичи бүр бүрэн хэмжээ дод. Бүгдээ фест, let's go! Аа, сони хавдал дуушлаарай. Би чамайг өөрчлөгдөн гэж бодсонгүй л дээ. Зэвсгээ дуусан гарсан уу? Зэвсгээ агаар дод. Йоо, мадам. За, хойлогийн цаг босон болтой. Би грилл бэр рүү явлаа. Йоо, энэ бод том бүгд. Дараа дахиад уулзъя. За ёо. Энэ ээ дахиад уулзъя яа тий. Тийм биз дээ. Уу. Нөө батлаар яваад гэсэн. Йоо. Бүр татлаа. Ямар ёо зүгээр санси үе зүгээр хамгийн бестийн бест л хэрвээ надаар үнэлгээ өгөх юм бол би зүгээр 10-аас хязгааргүй гэдэг үнэлгээ өгмөр энэ. Йоо, энэ мод бүтээсэн хүмүүс та үнэхээр юу хийж байгаа мэдчихэ. Йоо! За дараахан бэнти манаха. Тэрнээс өмнө бигээс нэг усуучаад ирээ. За ёо. Түр пауз. За манаха. Одоо бэнти. Шууд эхлэе. Өөр юм юу яриа тахв? За. Оо, энэ юу вэ? Оо, нөгөө чирнэлийн үйлдвэрлэл явж байна те. Чирнэл төтөдөг. Йоо. Оо. Энэ кино мэн нон бүх юм. Энэ яг ч бүрэн хэмжээний бүр тусдаа тоглоом гэж нэрлэхээр болсон биз дээ. Бараг өөрөө.
Юу вэ? Оо юу вэ? Оо нөгөө бэндиг нөгөө нэг цаас нь шүү дээ. Нөө хаа нөө юу вэ? Картон цаас нэг юм хавтан байдсан шүү дээ бэндиг. За эхний дуу юм уу? Оо! Цаас өвч шүү дээ. Миний хамгийн зурцтай жанр. Йоо! Би бүр энэ таглаамыг талаа зүгээр татсан зүйлээ. Энэ таглаа зүгээр наа цус гаруулах хаа. Энэ хот руу надаараа. Эй! Йоо! Хуу! Яа хот том болчихсон те. Йоо! Пэти! Дэр картон цус ярьж болгоод те. Гэхдээ амар үнэн ухтай тоо байна. Хуу! Йоо! Эсэ Пэти! Эй! Пэти бүр атлаа дээ. Йоо, Пэти чи бүр ямар өвдөв хөтэй бэ? Йоо! Сэ төгсөл нь юу юм бэ? За, одоо яхаа. Энэ картон цас мангас болдог лөө. Юу лээ? Сэ шитгэсэн юм яасан? Цэвүү царай гарсаарсан. Оо, юу вэ? Хэрэггүй дайсан да, санай картон дэг. Йоо! Оо, энэ антэ нөгөө чирнээлэн махсан. Йоо! Оо, сайн тодосо бам мо! Үтэй биш! Үтэй миний үүдэс тулт юм антэ? Яг джейм шиг. Оо! Йоо! Яг тэр нэг махстад. Ухаараа бүр мангас гарч ирээд одоо чамаг өстой ил адандаа гэсэн юм шиг тийм байл бүгч алчин үү гэтээ кабелтэй амир адихан болоод байна тийм ёо та байцаар манайхан би бүр цунхан агаахгүй болох тэр миний амиг яаж очих хавтай энэ бүр бүгдийн явуулсан хүү би бараг өгчлээ ёо Йоо! Йоо, ямар аймар бэ? Зүгээр бэнди өөр энэ энийг одоо бэнди гэдэг гэсэн тийм чирнэл махсан. Энэ чирнэл мах зүгээр гарч ирээл. За, чихв босс энд хаус гэсэн юм шиг бид нэж төрүүлж чадчихэд. Йоо! За, дараа нь. Оо, энэ юу вэ? Хон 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 гинэ. Юу вэ? Энэ хүн юм уу? Йоо, оо, саний нөгөө дээр улаан хана шүү, тэ? За, энэ ерөнхийдөө рэп байдлаж байгаа хүмүүс ойртохгүй гэсэн тийм нэг force field юм шиг ан, тэ? Энэ ямар ч өстө залуу юм бол? Энэ залууг өстө мэдгүй юм. За, бэнди уурсан бололтой. Бэнди ч гэсэн уурлаа. Ой, хамгийн чийлээсэн саанс юм байна, тэ? Саанс л ганц хамгийн чийлээсэн шүү дээ. Яг гоё рэп байдлаад явсан. За, юу вэ? Not not гэнэ, special not. Ink nodes are mines that will slowly cover your entire screen with ink, preventing from you accessing your surroundings. If too much ink covers your screen, you will die. Гэнэ. За, чинэлэн нотнууд нь ерөнхийдөө бол да яаж болохгүй, дарж болохгүй, дараа дахын бодлол чиний дэлгэсч чинь тэр чигээрээ чинэл болж байгаа гэрэ. Хитрхийн чинэл болох юм бол чи үхнэ гэнэ. Shadow nodes are next to kill myself. За, тэгээд энэ хар өнгөтэй нотнууд нь болохоор заавал яах ёстой болтох ёстой нотнууд гэж чинь. Тэгээд хэрэв онхон болоо шууд ухна гинэ. Йоо, за энэ ч бас амар болох юм шүү. За байж агаар манаха. За. Оо, хойш хатуул. Айн шигтэй нүгэл гэдэг нэртэй байна. Одоо яг тэр яг нэгтэн. Саний эхний хоёр дуу дээр өстө амар гой байл байсан бол энэ дээр бол ягаад ч юм тийм айц дүрлэм тий. Йоо. Энэ яаж ч юм уу амар айцтай дуу байна. Ястаа тэ хоороо тоглоомныхон
яг тийм vibe бүгд татчих байхгүй. Эхний хоёр дээр амар гоё юмсан бол энэ дээр бол нэг алдаа гарах юм бол чи үхэх шүү гэсэн тийм амар юм гаргаж чадчихсан л да. Оо юу ямар ямар алдаа гарнаа чи яарэ ийм алдаа нот дээр яах юм биш үстэ. А тийм биш үстэ тийм мэгс биш юм байна. Яа. Эдэ. Йоо, ямар амар юм бэ? Йоо. Эдэ. Боо ин. Бүр ахаараа тэдэг би бүр ахаад цацаг байна. Бэ тийч ямар ядаргаатай байна хатна. Jumpscare хийгээдээ гэж бодоод байгаа юм. Нөт нь үйлчлэхгүй байтал уулзлаа. Би бүр цаанг анзаарсан ч гоо. Йоо! Эсэ. За тэр харамтай сүүдэр наднууд нь хаанагаа. Тэр нэр одоо гарч ирсэн юм биш үстэ. Йоо! Йоо, папа! Йоу! Нэгка алдсан! Алсан уу та нар? Ийм бол байна! Бэдэ, чи намайг ял холоогүй, чиний аимшигтай нүгэлчийг хэд ч хамаагүй, бас тэр jumpscare чи ерөөсөө үйлчлэхгүй байна. Эй, йоу! Зарагийн дуун! Not bad. За, кино дахиад гарч байна. Энэ залуу одоо ямар учиртай залуу юм болоо? Юу вэ? Юу вэ? Үй, алай хитс. Юу, сайх махс юм уу? Юу юм бэ? Оо, өдөр бэш. Эдэр яг ста юм бол эдэр нь мангасан бахта. Хөө эдэртэй ч гэсэн толдох юм биш үстэ одоо. Юу болоод наа? Оо! Юу вэ? Combat mechanic. Хөө эндэр ч гэсэн толдох юм биш. Two members of Butcher Gang come from left and right of the side of the screen once they stop walking. Dodge their attacks by pressing dodge key. Attack them back when you get the chance. There's two attack buttons. Note, check your controls in the options menu to make sure you're comfortable while playing. Юувэ, хоёр талаас нь хоёр энэ махчны гэнгүүд гарч ирнэ. Тэгээд гүрж ирээд зогсон. Тэгээд дайрахлаар нь space-д дараа зүгтэн. Тэгээд shift-д дараад дайрах юм уу? Хоёр төрлөх байдаг гинэ. Хоёр attack button надаа. Аа, хоёр талын shift-ээр дайрах юм уу, тэ? Йоо, энэ чи юу болоод байна да? За, шууд үзье. Тэгээд чадах нь харъя заяа. Йоо, энэ дууд ёстой чигг! Бүгд тэр гацарч штэ. За, энийг яах нь арай. За, маа, бутлаа. Бутлаа. Бүгд тэр үхгүй штэ чи. Тэр дахиад л хоол дахиад авч чадсан. Юу вэ, дайрч нүлэхгүй дан юм аа? Оо, оо, юу вэ, shift давтаа, space давтаа. Enter давтаа. За, бэнтэр манах, би бүр 100 анхаарал татаа. Йоо! Яцах ямар айна хурдан бахт юм бэ? Маа! Аааа! Яц! Эд ауэрэс! Гүүлэ! Миний айна яцах ямар айна хурдан бахт юм бэ? Йоо! Ба өдөр хоэр цахур цүгт юм бэ сэ яцах! Тэг гүүл давтай! Би яц! Ямар хаймар бахт юм бэ? Йоо! Бэдэ! Тавшир! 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 Ямар анзаатай 13 ан шиж чаддсан бэ? Йоо, би бүр анзаа чадахгүй байна хоёр талбаргаа аль уух. За, юу болоод наа? За. Өдрөө. Оо, стикмен эсвэл стикмен ахнах тоо. Чи хоёр юм байцаа юу? Таруугаар скринээс хатчихсан дотороо явуулчихдэр ёо. Йоо! Ямар гой холоо юм бэ? Ха! Оо, дайх бол зогсох юм биш даа. Тэнди, цаашаа яваа! Сэнс чамаа зайхгүй. Йоо! Маа!
Тийм байна. Дайхан мод зогсд юм шүү. Йоо, одоо бүр амир хэцүү болох гэдэг шиг мэдээж дөрөв дах юм аа. Йоо. Йоо, юу вэ? Яг чо. Өө, нөө макс өчлөөс нааш ярьж байсан сая. Өө, тэгээ миний одоо болохгүй юм уу зөө? Хүй, миний яа болохлаа? Дахиад доод хэлчихэж байгаа юм уу? Йоо. Атаа. Яа! Засд нэг хугаар ийм юу вэ? Энэ юу яатнаа? Юу вэ? Би хатаа байна. Яа ч юм. Тачаар манаха. Маа, ийм л энэ. Яа! Бүрэст шарансууд. Йоо, би бүр энэ дууны дараа, би бүр энэ модны дараа татаж болох байхаа. Йоо, ёс тө зүрхт, йоо, цус гарвлаа. Ямар гоё юм бэ? За дараагийн дуун. Йоо. Оо, за нөгөө бэди чи бүр амир уралцлаа. Йоо, болно. Оо, витэс. Хуй витэ. Витэс их уралц гэж бодож байгаа юм байна. Хуй. Хуй. Хуй, хүчлээ чигнээс энэ одоо чигнээс тулах юм байна. Сэт хана гарсан уу? Манай нөгөө санснер ингээд шинэ юм сурлаа гэсэч яг дууста. Сэт бэдэн дээр алга гараад ирсэн. Зогт гинэ, run. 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 За, үзье. За, дөрөлт туу. Оо, одоо бүр чигдээс тухгүй юм байна, тий? Хуу я, ямар амар болсон бэ? Yeah. Ямар амар юм бэ? Йоо, би бүр нэг залхуу яаж болох вэ? Йоо, ямар амар хэцүү болох нь? Окей. Хей. Бэди. Оо, ямар гоё юу вэ? Юу харагдах вэ? Би шарын гээд батдаг юм бэ? Дарах хэсгээ батдах юм байна. Та цог хүмэ. Нөгөө чинээний нот юм байна. Йоо. Оо энэ. Энэ нөгөө сүд нот гэдэг шүү дээ. Энэ гар сүд өхнө шүү дээ. Йоо ямар амар хэцүү байна. Юу болсон бэ? Би бүр яагаад таасаа хац тухгүй. Яаж би аваа хаач мэдэхгүй. Йоо. Оо юу вэ? Хуй. Ой, энэ амар талтай нэг чи юу гэсэн тооч. Оо, тэгээд бүр шах батал цогтой тест. Йоо. Бин. Сүт нэгт ямар их байна. Би яаж хатуул сайн байгаа юм бэ? Оо, юу ача? Оо, энэ юу? Би. Йоо. Би юу чадахгүй байна. Юу чадахгүй байна. Миний дүүд уух ялгаж салгаж чадахгүй байж юу болоод байгаа юм бэ? Тэгээд хайв үзье. Йоо, юу вэ? Йоо, цаад хайад эхлэ. Юу вэ? Хуй, энэ мод шиг бүр энэ үнд бүр амар хэцүү юм байна. Би энэ дээр бүр хатах юм байна тий. За дахиад эхлэ. Энэ яста үнхээр nightmare run ээ. Тэр үнхээр хатарсан тогтоо. Йоо. За бэнчар манах би бүр 100% агаалтаа дуусан байна шүү. Йоо, одоо бүр энэ нактууд ямар их болч вэ? Оо, сэн давцсан. Сэн би дараа төсөнгөө шүү. Оо, юу болч вэ? Йоо. За дахиад ихлэ энэ бүр ямар их юм бэ? За одоо энд явчихсан багтай баг. Оо.
Και εγώ από τα γονκέρα του κόμμα. Ямар хэцүү мод бэ те? Үгүй ямар хэцүү юу вэ энэ? Хамгийн сүүлийнх нь. Йоо, энэ одоо бас юу вэ? Микрофон үгүй камер юм уу? Йоо, зөө ямар амар ява. Энэ яг юу вэ? Саний залуу яг юу юм бол? Ямар ч том бол. Үгүй барилаа. Яй. Энэ ямар сонир сонсогдтой те яг. Тэрнээ л өөрөө яг утгаараа алхаад байгаа юм шиг. Тэр ингээд нялцаг, нялцаг гэдэг. Яа. За, манай бойфренд ахаа. Оо. Уучлаа. Оо, нөгөө нэг юу нууц штэ. Яа, энэ мо балерын нууцтай ямар амар зурлаа те. Яй. Оо, сос. Оо, маа бойфренд чи бүр алдаад байгаа биш үү те. Оо. Дундуур наа. Оо, юу вэ? Оо, ороод ир барид очлаа штэ манай нөгөө. Я маа нэг одоо яха арай эдгэн биш үстэй. Өө. Хөөхөн шиг. Яа! Уу ялаа ичлээ. Тос хор шидэд. Манай өнгөд зөрөгтэй юм одоо яаж юм? Хүү яа, юу мот хамаа дотор очоо. Өө. Хүү яа, энэ тос уу? Энэ тос. Алаа ичлээ штий. Уу тоглож байгаа алаа ичлээ манай нэг. Өө нөгөө улаан юм гараад ирсэн. Нөгөө портал нь. Юу болж байна? Йоо! Үйлцэн биш түрх юм та. Оо, ямар зүүн. Юу амар кул кул наалаа шүү, тэ? Сайн бойфренд. Энэ тосно. Энэ тос чамаа. Оо. Оо тосно. Эй, цаагийн гээд Friday Night Funkin' Indie Crossing дуусглаа!